Улсын математикийн 53 дугаар олимпиадыг Монгол Улсын гавьяат багш доктор профессор Дамбын Шагдрын нэрэмжит толгон 2017 оны 5 дугаар сарын 3-наас 7-ны өдрүүдэд анхдагчдын өлгий Булган хангай нутагт зохион байгуулна. За, математикийн улсын 53 дугаар олимпиад манай Булган аймагт энэ 5 сарын 4-нээс эхлэн зохион байгуулагдах гэж. Булган хангай нутгийнхан энэ удаагийн математикийн олимпиадыг хүлээн авч зохион байгуулах гэж байгаадаа баяртай байна. Булган нутгаас олон математикч төрсөн гарсан байдаг. Тэдний нэг одоо Монгол Улсын гавьяат багш Шагдрын нэрэмжит олимпиад болгон энэ жилийнхээ олимпиадыг бид нэрлэж байгаа. Булган хангай нутгийн энэ олон математикчдын одоо уламжлал хаалгааг одоо бас бид залгуулж, өртөөлж өнөө цагийн хүүхдүүдийнхээ одоо бас математик сэтгэлгээг хөгжүүлэх, энэ шинжлэх ухааны одоо чиглэлээр одоо суралцагчдын тоог нэмэгдүүлэхийг зорж байгаа. Математикийн хичээлээр одоо улсын одоо дундаж оноо дүн баллыг бас бид одоо хүрэх гүйцэх, түүнээс өндөр амжилт гаргах юмсан гэсэн ийм зорилтойгоор манай Булган хангай ажиллаж байна. Тэгээд математикийн олимпиадад нийт оролцож байгаа бүх хүмүүст баяр хүргэж амжилт хүсье. Зохион байгуулагч Боловсрол соёл шинжлэх ухаан спортын яам. Монголын математикийн олимпиадыг зохион байгуулах хороо. Булган аймгийн засаг даргын тамгын газар, Булган аймгийн боловсрол соёл урлагийн газар. Улсын математикийн 53 дугаар олимпиадад 21 аймаг 9 дүүргийн 35 баг оролцох болно.